Удагч та бүхэн дотоодод дүрэнсэн үйл явдлын мэдээнэс сөрүүлээ. Үргэлжлүүлэн дэлхийн улс орнууд дүрэн жоохон онцлох мэдээнэс хүлээ авч үзнэ. Сайн сайн үзэгчдээ олон улсын мэдээ танилцуулахад бэлэн болоод байна. Студиуд олон улсын төвч гамтлага ажиллаж байна. Тэгэхээр хамгийн ихний мэдээлэл бол Сауди Арабийн Мекка хотод байдаг лалын шишний хамгийн том сүмийн дээрээс Коран унснаас бол сүмд мөргөл хийж байсан 107 хүн амьнасаа алдаж 200 гаруй хүн шархтжээ гэсэн юм мэдээлэл байна. За Рамадан сарын үеэр бүх лалын шашин дуугууд энэ сүмд ирж мөргөл үүлддэг байсан. За гэхдээ энэ удаа тийм сар нь биш. За гэхдээ л 107 хүн амь өргөцөн гэдэг бол маш их тоо байна л да. Тэгэхээр энэ үйл явдал бол баасан гаригийн орой 5 цагийн үед өөрөөр хэлбэл лалын шашин дуугуудын яг мөргөл үйлдэж бол байх цагаар бол болсон байна. Тэгээд ч баасан гаригийн мөргөл бол байлж байсан болохоор Мекка хотын дорнод талбайд бүр илүү олон тооны хүмүүс цугларсан байсан юм а. Асар том барилгын каран норж лалын ертөнцийн хамгийн том сүм болох Аль-Харам гэдэг сүмийн дээврийг цоо татаад доошоо мөргөл хийж байсан хэдэн зуун мөргөлчдийн толгой дээрээс унсан үүний улмаас дор хаяж 107 хүн амь өргөцсөн 238 хүн шархтсан гэдэг мэдээтэй байгаа юм аа. Төрөн тэрхүү барилгын каран унаж бол байх үеийн зургийг бол гар утсанд бол бичиж авсныг бол харуулж байна. Барилгын каран унах болсны гол шалтгаан нь яг энэ үеэр хүчтэй салих салхилж аатар бороо орж байсан явдал гэж Мекка хотын иргэний хамгаалтын албаны дарга болон мэдгдсэн юм аа. Энэ үйл явдалд Мекка хотын захирагч Халид Аль-Фейсал гэдэг хүн ихэд сандарч ослын шалтгааныг олох тусгай хорог бол байгуулсан. Энэ үйл явдал нь Мекка хотод амьдардаг төдийгүй ер нь лалын ертөнц ихээхэн дуулийн шугааныг тариад бол байгаа юм. Учир нь Мекка хотод лалын шашны ариун шүтэн Каба гэдэг чулуу байдаг. Энхүү Каба гэдэг шулуун уг Каран сүм захиулсан сүмийн дотор талын хашаанд байдаг байсан юм. Хаж мөргөлийн үеэр дэлхийн өнцөг болон бүрээс ирсэн 3-аас 5 сая лалын шашинтангууд энэ сүмд үл ирж мөргөл үйлдэв. Энэ бол үнэхээр аврах том сүм байсан. Дөрвөн талд нь байдаг лалын шашинтангуудыг мөргөлд дууддаг минарет гэдэг самхкан л гэхэд 89 метр буюу бараг 30 давхар байшингийн өндөртэй энэ тэнцгэр байсан юм а. Ийм ч учраас энэ сүм дээр барилгын каран унсан явдалд бол хүмүүс ихэд гайхаж зочирдож юул байна. Энэ бол аргагүй ямар нэгэн байдлаар тэнгэрийн бэлэг тэмдэг байж магадгүй гэж хүмүүс ихээхэн айж сандарч юул байгаа юм а. Яг мөргөл үйлдэж бол байх үед унсан норсон дээвэр бол гадрын гадаргуугаас 20 метрийн өндөрт бол өргөгдсөн зүйл зарим хүмүүс ихээхэн өндөр дээрээс бол унсан тухай мэдээлэл тарж бол байна. За өшөөдөр Берлин хотод болсон Хевлийн баг хурал дээр за Германы дотоод зямны сайд Томас Мезер хэлэхдээ за Герман улс хилийн хяналтыг сэргээн тогтоож байгаа тухайга мэдэгдэж байгаа. За мөн Австриас Герман руу ирж байгаа галт тэрэгний хөдөлгөөнийг Германы эрх баригчид бас зогсоосон гэсэн мэдээлэл байна. Ер нь Герман улс руу дамжин өнгөрч байсан, Герман улсыг зүглэж байсан сэрийн цагаачт ийхүү бас Германы тал хориг арга хэмжээг аваад эхэлчихв үү гэж харагдаад байна. Ер нь хамгийн нээлттэй улсын нэг байсан шүү дээ. Тэгэхээр энэхүү арга хэмжээ нь хамгийн сүүлийн үед бол автсан арга хэмжээ юм. Өөрөөр хэлбэл Дэлхийн хэвлэл мэдээллийн агентлагуудаас дан ганц Reuters болон Associated Press агентлаг л энэ тухай амжиж мэдээлсэн юм а. New York Times сонь сүүлчийн энэхүү арга хэмжээний талаар бол мэдээлэл дөнгөж бол гарч бол байгаа юм. Өчигдөр ороо Германы дотоод яамны сайт Томас Де Мезер гэдэг хүн энэ тухай бол мэдээлсэн. Герман улсад бол орж ирэх гадаадын цагаачдын тоо эрс нэмэгдэж бол байгаа учраас төр зур хилийн хяналтыг сэргээн тогтоох болно гэж тэр хэлсэн юм а. Өнгөрсөн 7 хоногийн Бямб гаригийн өглөө гэхэд Германы өмнө зүгийн Бавар мужийн нийслэл Мюнхен хотод бол орж ирсэн цагаачдын тоо
12200 хүн болцоход бол байсан. Ийм ч учраас Бавар мужийн амбан захирагч нэг яралтай хуралдааныг бол зарлж холбооны засгийн газраас тусламж гуйсан юм. Энэ хэргийн дараа Германы удирдагч нар ийм шийдвэрийг бол гаргаж юу байх шиг байна. Хэдийгээр Мюнхен хотод Аз болон Европын бусад орнуудтай харьцуулгад харьцангуй цөөн тооны цагаачид орж ирсэн ч гэсэн энэ нь германчуудын хувьд хүн сэтгэлийг төрүүлж байгаа юм. Цагаачдыг бүгдийг нь багтаа чингих газаргүй байсан учраас зарим цагаачид Мюнхен хотын төв паркт унтаж бол байсныг бол та бүхэн харж бол байна. Дотоод яамны сайтын энэхүү шийдвэрийн дараагаар Австрас Герман улс руу орохоор явж бол байгаа автан галт тэрэгний хөдөлгөөнийг зогсоосон тухай бол мэдээлэл ирсэн. Энэхүү мэдээллийг Австрийн төмөр замын холбооноос өгсөн юм. Одоогийн байдлаар Австрас Герман орох замд 2000 гаруй сирийн дөрвөгчд саатаад бол байгаа. Хаашаа очихоо өөртөө сонгох боломжийг бид цагаачд олохгүй гэж Томас Демизер мэдгэсэн юм. Тэгвэл цагаачдын гол хүсэл бол байгаа зүйл нь Европын холбооны Герман, Швец зэрэг баян орнуудад бол очих явдал юм. Ийм ч учраас цагаачдын хувьд Герман улсыг нээлттэй гэж зарласан канцлер Ангела Меркель хамгийн гол хүн болж хувирад байгаа юм. Ангела Меркелийг Дрезден хотын дэргэд бол байдаг цагаачдын төвд хүлгэрч ажиг Сир болон Иракийн олон тооны цагаачд түүнтэй селфи зурага татуулахыг бол хүсчүүл байсан. Гэхдээ үнэн хэрэг дээрээ Герман эрх баригчдын үзэл бодол нь 7-7 хоногоор өөрчлөгдөж байгаа энэхүү үйл явдлыг бид нүс бол харж байна. Герман улсад одоогийн байдлаар маш олон тооны цагаачд бол улам ихээр бол орж ирж бол байна. Мюнхен хотод бол 12,000 хүн орж ирсэн гэдэг мэдээллийг бид хүргэсэн. Тэгвэл өнгөрсөн 7 хоногийн эцээр бол Францын нийслэл Париж хотод, Норвегийн Мальма хотод бол хүртэл олон тооны цагаачд орж ирээд байгаа юм. Тэгэхээр Европыг чиглэн нүүдлэж байгаа Сир болон бусад улсын цагаачдын цуваа Унгар улсад ирээд ерөөхдөө хоригдож саатаад байгаа гэж хэлж болно. Зөв өмнө нь бас унгараар дамжиж явж байсан Сирийн цагаачд цагаач иргэдийг хуурам эхлэх замаар галт тэрэгэн суулгаж 20 ангид буулгасан гэдэг мэдээлэл байсан. За Сирийн цагаачд энэ 20 ангийн төмөр хашааг давж 170 км гаруй газар алхаж Австрийн хилд бас хүрж байсан. За тэгвэл одоо ч гэсэн Унгарын Сербтэнийсэн хилээс холгүй байдаг Рескигийн 20 лагерт бас Сирийн цагаачд байсаар байна. За өнгөрч байгаа өдрүүдэд Сирийн цагаачдыг хооллохдоо хашааны гаднаас талах шидэж өгч яг л нохоо хооллож байгаа юм шиг дүр зураг харуулсан юм видео бичлэг байна гэсэн мэдээлэл байна л да. Тэгэхээр Унгарын Сербултай хил нийсэн Ирэске гэдэг 20 лагерт бол болж байгаа үйл явдал олон нийтийн анхаарлыг татсаар бол байна. Ур уг 20 лагераас бол Сирийн цагаачд дөрвөж зугатаасан тухай мэдээллийг бид өмнө хүргэж юл байсан. Тэгвэл тэр 20 лагерт хоригдж бол байгаа хүмүүст идэх юм өгөхгүй. Тэгээд бүр орон 6 цаг бол болж бол байхад талах шидэж өгчүүл байгаа дүр зургийг бол харж бол байна. Энд цагаачдыг 150 харин төмөр торон хашаан дотор хашчул байгаад Унгарын цагдаа нар тетэн талах болон бусад идэх юмыг бол нохойд хайж өгч байгаа юм шиг бол хайж өгч байсан байна. Тэгээд хоол ундны унд олж авахын төлөө цагаачд тэрхүү хайсан талхыг бол олж авах гэж өөр хоорондоо зодолдож хүч мөхс эмэгтэйчүүд бол хүүхэд хөлд шахагдаж бол унж бол байхыг харсан гэж мэдэгдэж байгаа юм. Австрийн нэгэн сайн дурын эмэгтэй ажилтан Михаил Шпритцендорфер гэдэг эмэгтэй тэрхүү зургийг бол авсан. Энэхүү үйл явдлын дараа нийгмийн сайтуудад хүмүүс бол сэтгэлдээ илэрхийлэхтэй. Энэ бол жинхэнэ Гуантанамагийн шоронд бол байдаг шиг үйл явдал болж байна гэж мэдгдсэн юм.
Өнгөр улс Сербийн хилээр давж орж ирж бол байгаа цагаачдыг хүчээр барин саатуулахыг бол оролдож бол байгаа боловч цагаачд Германы хаалга хаагдаж бол магадгүй гэж айсан болохоор эндээс аль болохоор хурдан зугатаахыг хүсч бол байгаамаа. Дараагийн мэдээллийг дуулгая. Алкайта бүлэгтэй холбоотой байдаг Эрдэнэ фронтын дайчид Идлиб мужид байдаг Сири арми Абу Ал Дахар дах цэргийн баазыг эзэлсэн гэсэн юм мэдээлэл байна. Энэ бол Сирийн сөрөг хүчний том ялалт боллоо гэж тэмдэглэгдэж байгаа юм байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бид Сир улсад Оросын холбооны улс цэргийнх нөлөөг бол улам нэмэгдүүлэхийг хүсч бол байгаа тухай мэдээллийг хүргэж бол байсан. Оросын холбооны улс Сир улсад цэрэг зэвсгийн тусламжаа улам нэмэгдүүлэх болсны гол шалтгааны нэг бол сүүлийн үед Сирийн арим Лалын Халифат болон Алкайда бүлэгтэй шууд холбоотой бол байдаг Ал-Нусра зэрэг Лалын дайчдын зүгээс томоохон хохирлыг хүлээх болсонтой холбоотой юм. Нэг том ялагдал бол өнгөрсөн 7 хоногт Сирийн арим Идлиб мужид бол байдаг сүүлчийнхээ цэргийн баазыг алдсан явдал юм. Энэхүү Абу Ал-Дахар гэдэг нэртэй цэргийн баазыг алдах үеэр Сирийн 56 цэрэг ам өрөгдөж 40 цэрэг ам өрөгдсөн юм. Ер нь сүүлийн үед гараагүй томоохон ялагдлыг Сирийн арим хүлээсэн гэж үзэж болох юм. Идлиб муждах энэхүү агаарын цэргийн бааз дайсанд эзлэгдсэний дараагаар Сирийн ерөнхийлөгч Башир Асадын гарт үлдсэн сорын ганц латаки гэдэг муж шууд аюулд учирч байгаа юм. Одоо босогчд стратегийн Жисрал шугуур хотдох замаар дамжин шууд латаки муж руу газар дундын тэнгисийн эргийн дагуу давшилт хийх боломжтой болж байгаа юм. Алан хядагчд иймэрхүү амжилт гаргасан явдалд Сирийн ард иргэд ихээхэн сандарч мэгдэж засгийн газраас томилсон генералууд цэрэг армиг удирдах чадвартай хэсэгт ихээхэн эргэлдэж байгаа юм. Уг цэргийн бааз нь 2 жилийн туршид босогчдын дайралтыг хамгаалан тэмцэж чадж байсан. Тэгсэн хэрнээ өнгөрсөн 7 хоногт яагаад босогчдын гарт орсныг одоохондоо хинч мэдэхгүй байгаа юм. Тэнд амд үлдсэн цэргүүдийг босогчд аимшигтайгаар яргалж толгой болон гар хөлийг нь тас тавьчиж түүнийг интернетээр дамжуулан олон нийтэд мэдэгдсэн тухай бол мэдээлэл хүрч ирээд байна. Ямар ч гэсэн энэ бол 2011 оноос хойш Сирийн армийн хамгийн том ялагдал болж байгаа юм. Үүнтэй холбогдуулан Сирийн засгийн газарт бол итгэх ард түмний итгэл барагдаж байх шиг байна. Одоо энэ дүрсэнд бол харж байна. Сирийн засгийн газрын гол найдлага болсон агаарын цэргийн хүчний баазад орчин үеийн олон тооны нисэх онгоцнуудыг сөрөг хүчин өөрөөр хэлбэл Алкайда бүлэгтэй шууд холбоотой байдаг Ал-Нусра фронтын дайчид эзлэн авсныг бид харж байна. Сирийн засгийн газрын энэхүү ялагдал нь Алкайда бүлэглэл болон Лалын Халифат бүлэглэлийн дайчдын шахалтыг улам хүчтэй болгож бол магадгүй. Энэ нь маш том аюулыг бол дагуулна. Европ руу зугатах Сирийн дөрвөгчдийн тоог ч гэсэн энэ нь 2-3 дахин нэмэгдүүлж магадгүй юм а. Учир нь үед сүүлийн үед Европ руу зугатаж бол байгаа дөрвөгчдийн ихэнх нь Лалын Халифат бүлэглэл болон Алкайда бүлэглэлийнтэй холбоотой алан хядагчдын шахалтанд өртөн зугатаж байгаа хүмүүс юм а. Үзэгчдээ би та бүхэндээ олон улсын мэдээ танилцууллаа. Анхаарлаа дуусанд баярлалаа. Эрдэс Вита Плас. Дусал бүрт дурлан. Витафит компани бүтээгдэхүүн. Өгөөжийн хөрөвч нэр төрлөө нэмэгдүүлэн нэрстэй, ивэстэй, зэбиртэй боллоо. Хэрэглэгчийн үтэс 93331. Таны санал бидэнд өгдөө. Талх чигэр хүзэл компани. 20 жил. Юу вэ? Энэ бол гайхамшиг.
99 дугаард оон гэсэн мессеж илгээ. Гайхамшигтан дээр өөрөө ирнэ. Мобиком.